амралтын цагт нэг нь адуучин залуу хөхөн амжил амиран суудаг байжээ. Тэрээр их олон адуутай бөгөөд түүний дотроос нэгэн адууг хэл онцлон хайрладаг байж. Тэр морин эрэмгийн хурдан бөгөөд урт сайхан бие хөл үзүүлээ. Гэвч нэгэн өдөр тэр морин өгчээ. Ингээд тэрээр маш их уй гашуун давтаж хэрхэн яаж морио дурсаж хамт байх вэ гэж бодон шалсны эцэст тэрээр ясаар нь хуур хийж сүүлээр нь жавхцыг нь хийжээ. Ингээд тэр хуураар тоглох бүрдээ тэрээр өөрийн хайрыг хайртай морио дурсдаг болж гинэ. Энэ нь монголчууд хэрхэн мориндоо хайртай байж мөн хэрхэн хүндэлдэг болсон юм.